хамгийн амттай цэцгийдээ дараг бабуулаа. Жаргалмаа. Аа, жаргалмаа чи дөрөв настай юм уу? Өнөөдөр 3 настай. Ямар ямар яваа зүйл хөө? Шинэ гэнэ шүү. Аа, суудаа дөхө. Яа, цаадын гоодик тааш шүлгээ юм шинэ цаа. Би Монгол хүн. Аргалын удаа баргасан малчныг гэр төрсөн би. Атрхэр нүтгөө. Атрхэр нүтгөө. Үлхий миний гэж отог. Сингэр манай зонгсон. Асин бараа ширдэт. Дэлгэр сайхан нүтгөө. Сэтгэл багт ам харгаад. Хүлээж байгаа салхин. Үсэж байгаа юм шиг. Энэ нь гуй сайхан сонигтон. Үсэж байгаа юм шиг. Өшөөлөж юм ингаар. Илэж байгаа юм шиг. Энэ нь гуй сайхан сонигтон. Элий зүрхний догдол. Бас бүүн айлын бүд. Хоёр нүд юм дүрхнэ. Баярлалаа. Ой, шийдэ мэдэхгүй ханаач гарга нэг үлгэр санаад орохгүй нь. Улаан алгай дөө. Аа. Тэр цогт нь хашраага. Имэдэй байж өгч гэж байгаа. Тийм ээ. Одоо харин дагаа дуулаа наа цаа. Зэланая гостэмэ фатвале тачива. Шимсали яска ялочка застаться в сиденье и не ядна из тяня тяня уедемни халап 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 тап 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 я я я я халап халап тап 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 я я я я я я баддаг бай. Мондаг сэмч удаа заяо. Нада. Чинийго ансан цэцэрлэгт явдгаа. Тэгвэл нада ансан даглаамаа ивлүүлж үзүүлэн тийм ээ. За.
끊어. 빼빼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 빼
Тэгвэл яах вэ? За, бид хоорондоо болон тэгвэл үдчихэж байгаа бүх найзуудтай ансан дандаа мэдээж өгсөн маш их баярлалаа. Одоо намайг уултаадын гол нүдэй ани шүү. За юу? 1 2 3. Анаа надад зөв билэг гарч ир. Аби, таби, дууги, бап. За ингээд өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон болохоор чамд ивент этгээгчдийн ийм гоё бичгийг хүлгэлж байгаа шүү. За. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа нэ. За баяртай. Баяртай. Эргүүлээд 7-оод 4-д итээрэй. Арья. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг бабуулаа. Нэвтрүүлгийн ивент этгээгч нархан тоглоомын төв. Энэ мундаг дуудаг манай найз чи хин гэдэг үлээ? Гаучин, гаучин хитэн настай бай. Хитэн настай үлдээ мундаг гоё дуулж штэ, тийм ээ? Настай мундаг юм байна штэ. Одоо шүдэг оршихо. Аа шүдэг оршихо. Гэр бүлийнхэн бүгдээрээ мэдчилгээг нь сонсоод баярлаж байгаа хаа. Тэгэлгүй яах вэ? Чи нарэ том болоод ямар нэгэн жилтэй болох гэж боддог вэ? Багш өгөх гэж боддог уу? За тэгвэл багшигаа өгөн цаа орж байгаад мундаг сайн багш болоорой. За юу? Одоо намайг 3 талын гот нүлээ ань штэ. 1 2 3. Манай нэг зүг хилэг гарч аби таби зүгүй бот. Маш их баярлалаа бүртээ баяртай. Баяртай. Эргүүлээд 7-оод 4-д итээрэй. Арья. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг бабуулаа. Нэвтрүүлгийн ивент этгээгч нархан тоглоомын төв. За танилцъя, чамайг хэлтийг ээ нэ за. Гамбат. Гамбат фитнес тав. Тавтай.
Аа, өнөөдөр бүрэн нэгтэй ямар аяас үзэх вэ? Дуу шилэг онсог бүжиг. Хөөх, ямар их авьяастай юм бэ tie? Тийм байж tie. Юу нэгсэн? Шүлгээс эхлэхүү. За тийм. За, шүлгээ аашаа. Баавгай дурах тустай аваас хүүхдүүд минь бас чихрэн тустай авгаалжтай багчууд юм. Шигтэй чимгээ гэлэлцэн өөхөн танартай шинэ жилийн баярын мэндийг хүлээ. Баяр хүргэе. Отогоор дуугаа тоо. Би том болж аваа би том болж байна. Энэ сарын өндрүүлж байна. Энэ нь дуулаа ухаан чадал ажиг том болж байна. Яваа үгүй. Сайн уусгаад алцгаа. Сайн тэгээд. Хөвтргөө өмнө томоо чадтай тэр үү? Дараа. Мон. Өөрөө зөвөн. Бага. Идэрэнэ та. Мусунд мөнгө аях тэр үү? Сар. Мон. Яа, татсан. Өөрөө зөвөн ээ за. Байхгүй. Яа, одоо нөгөө бүжгээ бүжгэх юм тийм ээ? Тий. Яа байв үгүй. За харуудаа горын найзда ээж ам гэр бүлийнхнийгээ танилцуулаарай. Манай ээжиг Эвшин гэдэг, манай өвөг Бимсүрэн гэдэг, манай эмээгийг Хэмтэй Мөнхсахын гэдэг. Хэний хэн намми ман мөх тава гэдэг на мана мана дөрөв агагийн нэгийн балжаа гэдэг нэгийн цэг агаа гэдэг нэгийн будаа агаа гэдэг нэгийн жаги агаа гэдэг. За тэгэл одоо гэр бүлийнхэндээ нэмжлэгээ төвшүүлээрэй. Аав ээжтэй айтаа шүү, эмээ өвөөтэй айтаа шүү, дүүтэй айтаа шүү, дөрөв агаатай айтаа шүү. Гэр бүлийнхэн бүгдээрээ нэмжлэгээ сонсоод баярлаж байгаа хаа. Илхөө яах вэ? Чи нэрээ том болоод ямар мэдрэлтэй болохыг хүсдэг вэ? Барилгачин. Бундаг сайн барилгачин байна шүү. За юу? За. Уран барилга байна гэдэг уур шаардсан амаргүй ажиа шүү. За юу? За. Яа? Одоо намайг 3 талын гот нүдэн андраа за. За. 1, 2, 3! Анаа дээр зүг бэлэг гарч ир. Хаби, таби, дүүги, бок. Тараа! Эвэнц багчаа нэвтрүүлэх даралцсанд маш их баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Иргүүлээд 7-оод 4-р дээрээ. Ариа. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг. Бабуулаа. Нэвтрүүлгийн ивэнтэд тэлж нархан тогломын төв. Замаа дэнэзэ. Сэ. За танилцээ чамаг хин гэдэг вэ? Эрхэн Баяр. Эрхэн Баяр чи хэдэн настай вэ? 6 настай. Ганастай. Өнөөдөр гурван найзтай ямар ямар авьяас үзүүлэх гэж бодож байна? Шөлөг дөө. Ансаг. За тэгвэл ихтэй шүлгээ аашаа найз. Миний хийн цураг магна халтсан зурвас 1000 хоньны дундаас би харамгц таньдаг мэрэс мэрэс мэлэд намайг чиглээд ирдэг дунд цагаан өстэй дуран хаатан түүнээ сөрхөө амтангүй төрсөн утсан дотор би тэр хоёр тоглодог. Чаа байна. Юу байна? Аа дуугаа дуугаа. За. Аав там би зоо толжсан. Ави аав там хайртай гэж дуулсан. Ави хаангэрдэ хүүхэд вөөхэн ач
дуулсан. Эстэн би дуулж өгсөн. Эжих эдээ би хайртай гэж дуулсан. Эжих ингээд бүхэл бүхэл ачаалгалтай байдаг гэж дуулсан. Баяр хүргээ. Атагаар нэг авьяас үүсвэн. Тэр бас юу юм бэ? Айсан талцах. Яг тоо. Талцах талцах. Охон бүрэн бүл арга сэгсэх тэр үвэ. Чи юу лээ? Хэн? Ааха. Тэ орон. Оро. Нэг нүхтэй хоёр, хоёр нүхтэй. Аа. Нэг нүхтэй хоёр нүхтэй. Мхм. Орон. Окей. Ам хамар. Ого. Ам хамар нут. Ого. Айч. Ого. Оо дугда. Омт чарт. Яц. Яц таахгүй байж дээ наа. Хандимэ. Нэг нүхтэй нүхтэй гэрч хүний толгойд яасанч. Омт чарт хоёр бухгүй штэ. Яда. Орос гоё юу? Таахгүй. Яа зүгт аадах маш их баяртай наа за. Одоо гарын. Гэр бүлийнхээ нэг танилцуу тач. Манай нэг Анука гэдэг, манай ээжиг Малма гэдэг, манай аавыг Учрал гэдэг, манай ахыг Уугна гэдэг, манай өвөг Баяр Сайхан гэдэг, манай эмээг Алтан Цэцэг гэдэг. Ма. Заагаад гэр бүлийн хүмүүс мэдчилгээд төвшүүлээрээ. Ээж автаа хайртай шүү, өвөө эмээтэй хайртай шүү, ах ихтэй хайртай шүү. Яагаад гэр бүлийнхэн дүнгийн цай дрим бокс телевизээрээ мэдчилгээгээр хүлээг авсан сонссоо найзаа. Ингээд чи том болоод ямар мөрөнгөлтэй болоё гэж боддог вэ? Имч. Ундагс яаж дараа заа юу? За. Одоо бонгой хорд олон бодно дээ энэ штэ. За. Ээж хоёр хоруу. Анаа нэг зур билег гарч ир. Аапи, таапи, дүүгүй бот. Таа ингээд өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа нэ. За баяртай. Баяртай. Иргүүлээд 7-оод 4-д итэрээ. Ариа. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг. Бабуулаа. Нэвтрүүлгийн ивэнтэд тэлж нархан тогтоомын төв. За санаа нь нэтэ. Сайн. За танилцуулж чамаг хийдэг. Эни. Эни чи гэдэг нь юу вэ? Дөрөв. За өнөөдөр гурван нэттэй ямар айс үзэлгүй юу? Дуу шүлэг айсаг. За тэгэл эхлээд нь шууд чөлөө шарах нэ за. Бархан сарал туурай бум бум үсэж барал шууын дондор дэгдэн дэгдэн дэхрээ баса хоёр жигэн сэртэн сэртэн хаажилж богн харах сүлэн годос годос хүлэн. За тагарн дуугаа дуулаарай. Ухаан дин хаанэ эмсэ Ожу бадад лачлын өнгөр мэн Нөдэй нэгэд ан хавхадар мэн Нөдэндэй нөстэй үйохн адмэн Тавини тавин оха Тэхэрхан бэймэн ургусан оха Улин үдэ мүгрүх оха гэсэн биш тийм ээ. Одоогоор дөрөвд айсгаа тайлах уу? Яа? Таадаш тавчна. Цаашны дөлхөн холхан холхан хоошин дөлхөн тэйвэ. Чи дахиад хэлтэ.
цагаадэж авчин цаашин дүлхэн хутхан хутхан хаашин дүлхэн. Уугүй. Боджо. Боджо нэта. Е! Хат. Хана. Амара хат идэх. Аа, та. Орон цогоо нэм. Баггүй. Я, одоо гурав найзтай аа мэдгэ бүлийн хүмүүсийг танилцуулаач. Миний ээжийг Уна гэдэг, миний аавын Нархуу гэдэг, миний дүү Төгсайр гэдэг. Хадвал хайртай гэр бүлийнхээ мэдшгээд ивчүү дээрээ. Ээжтэй хайртай шүү, аавтай хайртай шүү, зүүтэй хайртай шүү. Гэр бүлийнхэн бүгдээрээ мэдшгээд хүлээн авах сонссон баха. Тэглгүй яах вэ? Чи том болоод ямар мөр гжилтэй болох үгсдэг вэ? Ээж. Мондөг сайн ч болоорой, заа юу? За. Одоо намайг гурав талахаар нүдэн ань штэ. За. 1 2 3. Ананай зүүд бидэг гарч ир. Хаби, даби, дүүби, ба. Тэн гэдэг нэтер манай нэвтрүүлэг гаралцсан баярлалаа ээ. Баяртай. Баяртай. Иргүүлээд 7-оод 4-д итэрээ. Ариа. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг бабуулаа. Нэвтрүүлгийн ивэнтэд тэлж нархан тогдоомын төв. Намаа нэтэ. Чэ. Тэнти чамаг нэгдэв. Бүрүбатын лөө. Ивлэн чи хэдэн настай? 5 настай. За өнөөдөр 3 настай зориулж ямар ивэнт үзүүлэх үү? Дуу сүлэг аншиг. За тэгвэл эхлээд нь шууд дуугаа дуулж. Хоргүй жаахан гартнаа харандаага тоглоомоо аах баруулсан төршин гişгүн асар зүргүү том болгож бидний гүчээ багшаа багшаа баярлаа багштай баярлаа багшаа багшаа баярлаа цэцэрлэгэн багшаа хэрүүгүй жаахан бусгар гартнаа харандаага барих зург зурсаа өнгийн цаас баримтын савраар өргөн дэлхийг бүхэлд тэше бакша бакша баярла бакстан баярла бакша бакша баярла цэцэрлэгэн бакша. За хараа одоо шүлгэн ширээ. Хайвал үл алтайхан үл царгаар гулгуулах гэж ашин өмчлөө дэвээ юу? Мөшөндөө гүр төшөөлөх гэж мөрөнгөө хөлдөөх баяа. Хайвал үл алтайхан үл бүдэн Монгол цаса хайлуулахгүй гэж мөрөнгөлөг шигэхгүй гэж хүүхдүүд биднийг цэнгүүлэх гэж хүүдэн завраа илгээх аюу хай өвөлүүл алтайхан өвөл танаар царгаар гулгаж шаргаар гулгаж цан царгаар гулгуулаад зөмшөн хөшөө тоглож мөн цаха ай өвөлүүл алтайхан өвөл хүдэн цэцгсэн хөвжөлтэй өвөл цэцгүй цэцгсэн чингэлтэй өвөл. Ямар мэдээ шиг биш тийгэ. Одоо гарын дөрөвд ансгаад алцгаа. Тэгээ. За. Тав дөрөв чалаашаа дундаа нөхтөө чалаашаа бариад авчих юм чам тэр юу вэ? Содом. Яа, датсан. Ор ансгаагаа юу? За. Эсэн чашин шүдгүй тавсан мах ясгүй. Юу нэ? Эсэн чашин шүдгүй тавсан мах ясгүй. Аа. Эсэн чашин шүдгүй тавсан мах ясгүй. Кис муку. За юу юм бол шүд нуугаагүй хүүхэд муку. Аа гал мод хоёр муку. Юу юм бол зоо. Тийм ээ. Яа, заа даа. Оруу нөө.
тий? Тийм ээ. За одоо харнаа гэр бүлийн нэгэ танилцуулъя. Манай авиг баяр Алюрчан гэдэг, манай ажиг Жардал Шахан гэдэг, манай анаа Гулаг гэдэг, манай ага Гочаага гэдэг. Адуу хайртай гэр бүлийн нэгэ нэгчлэх төвчлэрээ. Ээ завта хайртай шүү агаагчтай ага Имээ агаагчтай хайртай шүү. Имээ та маш их хайртай шүү. За хайртай дотны гэр бүлийнхэн болон маш их хайртай имээ дүнгийн цай мэнчилгээг нь хүлээн аван сонссоо найзаа. Ингээ чи том болоод ямар мэрэгчлээ болохыг хүсдэг вэ? Эмч. Мундаг сайнч болоорой. За юу? За. Одоо можоо найзаагаа гурав тоолохоор яах вэ? Үтэнэн. Яах вэ? Нэг, хоёр, гурав. Танаа найз бол бид гарч ир. Хаби, даби, дууги, бат. Тайгаар өнөөдөр Авиаса багчууд нэвтрүүлэгт оролцож, Авиаса үзүүлсэнд маш их баярлалаа найзаа. Баяртай. Баяртай. Иргүүлээд 7-оод 4-р дээрээ. Ариа. Ээжүүдийн шилдэг туслах протеин няня. Хамгийн амттай зүтгэйтэй тараг. Бабуула. Нэвтрүүлгийн ивент тэлж нархан тогтоомын төв. Сай, хамаг ихдэг бай. Намайг зорж ойлгол ихдэг. Чи хэдэн настай? 6 настай. За, өнөөдөр 3 настай ямар аяас өгөх үү? Дуу шүлэг онсог. Адгуул дуугаад удаарай. Миний хөрхөн Барби, ангар шаргалтай. Ангар шаргалтай. Миний хөрхөн Барби, алаа сайн гэдэрээ. Надтай хамт тоглоорой, машин заасан дууга. Хамтад хоёлаад уулья, байна байна нацуудтай. Үжүүсэн бүжиглий, Барби, Барби, Барби мэ. Даса ойхан нэц мэ, Барби, Барби, даса ойхан нэц мэ. Том балын нүдээ, миний хөрхөн Барби. Хангар. Тоглож. Тоглож байгаад, ядраа юу, мартаа амраур. Барби, Барби, Барби мэ! Дагаса ойхан нэц мэ! Барби, Барби, Барби мэ! Ухчуд бидн хардай шу! Барби, Барби, Барби мэ! Дагаса ойхан нэц мэ! Барби, Барби, Барби мэ! Ухчуд бидн хардай шу! Байрүгээ! Стам ондаг дуудсла! Ада гаар шилгээ ашху! Да! Хардан, ши, хардан... Дэлтгэр туулаа, дэлтгэр туулаа, тэр юу үйд... Хэр туулаа, бэлтгэр туулаа, яад, юу үйд дэвээ? Хордон туулаа, хордон туулаа, яад гүүдэгээ? Үсэрдэг, хөрхэн туулаа, хөрхэн туулаа, яад үсэрдэгээ? Яад! Адай хараа, ансгаад алгаарай нэзэ? Нэг нүхэн гас асттай хоёр нүхэн гац гацтай тэр юу вэ? Өмчөөд. Зөө. Өмчөөд тэ. Түр ийм асуусан юм байна уу? Нэг нүх хоёр нүх гэж. Яа. За асуултаа дуусна. Маш их баярлалаа. Өөрөө суугаа юу? Байхгүй. За маш их баярлалаа. Одоохон гурван найзтай. Ээж аав, хайртай гэр бүлийнхаа хүмүүсийг танилцуулаач. Манай ээж их туяа гэдэг, хабагийн дэждэг, манай аав зоригт гэдэг, онцгой байдалтай ажилладаг, манай эмээ их зэрэг гэдэг, бишлэгтийн газарт ажилладаг, манай аав гадаа гэдэг. За тэгвэл гэр бүлийнхэндээ мэдчилгээ төвшүүлээрэй. Ээж автаа хайртай шүү, гэрхэндээ хайртай шүү, өвөө эмээтэй ах ихтэй хайртай шүү. Хайртай гэр бүлийнхэн дүнгийн цай мэнчилгээг нь хүлээн аван сонссоо найзаа. Чи нараа том болоод ямар мэрэгчлээ болох вэ? Би эмч. Мундаг сайн эмч өгөөрэй, заа юу? За. Одоогоор бонгийн 3 талангууд нүдэ хайна шүү дээ. За. 1, 2, бүрөө. Танаа найз бол бэлэг гарч ир. Аби, даби, дүүги, бо. Баярлаа! За, ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа. За, баяртай! Баяртай!